Би ажил хийж мөнгө олдог. Гэхдээ хэрэгцээнд минь хангалттай хүрдэггүй. Цэвэр агаартай цэвэрхэн хотод төрөөсөө хамааралгүй өөр өөрөөр амьдардаг шударга нийгмийг байгуулна гэж хүмүүс ярьдаг. Гэхдээ агаар нь бохир, авилгалаар дүүрэн, хот маань хогтой, газар нь гадаад одод зарагдсан улсад би амьдардаг. Бидний өмсдөг дээлийг хятад хувцас гэж заасан дээр бүртгэсэн гэсэн. Гэхдээ дээл нь яг дотор нь байгаа монгол хүнийг бүртгэж чадахгүй. Гүн ухааныг судлаагүй ч хүн ухаанаа гээгээгүй монгол хүний удам би. Уртын дунд уярдаг ч рок сонсох дуртай. Наадмын барилдаанд хөөрдөг ч хөл бөмбөгт хорхойтой. Одоохондоо чадахгүй гэсэн айдсыг минь дарж Олимпийн аваргууд төрсөнд би баярладаг. Утаатай соёлгүй хот гэж харахаасаа илүү Улаанбаатар минь миний нутаг гэх залуус олон байдаг гэдэгт би итгэдэг. Багын найзуудын ихэнх нь гадагшаа гарсан ч би тэднийг эргэж ирээд ихийг бүтээнэ гэдгийг мэдэж байна. Санал худалдаж авах гэсэн луйварчнаас сохор зоос ч горьдохгүй залуус сайхан ирээдүйн төлөө хэдэн зуу гараа нэгдэж ам зөрбөл гар зөрдгөөн болж анд нөхөд ах дүүс болж байна. Амласан мөнгөний өмнө алгаан тусаж хүлээх биш. Ажлаа хийгээд орлогоо олдог, авилга өгөхгүй, айх аюулгүй, хүнтэйгээ газартайгаа хөндөшгүй тэр эрхтэйгээ хүн шиг амьдарч улс шиг хөгжихийг би хүсэж байна. Энэ ч эзэнтэй, эзэн нь ирээдүйтэй, ирээдүй нь гэрэлтэй. Намайг Амра гэдэг. Нэр минь Монгол, дүр минь Монгол, цус минь Монгол, цөс минь Монгол. Эх орон гэдэг эрдэнийн 6 үсэг элэгдэж дуусахын цагт би дуусна. Би Монгол хөө.